Таны ирсэн зорилгыг би маш ойлгосон. Тэгээ яг ер нь морин уурын талаар бол маш их зүйл ярих хэрэгтэй болно. Морины дэс сүүл нэг салхинд дисгэрээд ингээд тэрнээс нэгэн өвгөн одоо санаа авч нэг түүхэн жоохон хөгжим хялгасыг хялгасаар хөрөөддөг тийм хөгжим хийжээ. Одоо монголчуудын соёлтой холбоотой маш олон эдүүлгэн зүйлсийг бол дэлгэж харуулсан байгаа. За энд одоо таны сонирхож байсан морин уурын хэсэг бол ирж байна. Монголын одоо ганц шүтэн хөгжим. Тийм учраас бол түүндээ мөргөөл ингээд байх юм бол айл юм аз хийм өөдөө байна л гэж би боддог. Хөхөө намжлын домгийн үндсэн мөн чанар нь хурд байхгүй юу? Монголчуудын үүсгэн бий болгосон хөгжмийн зэмсгүүд дотроос үнэхээр хаан морин хор юм байна гэж хэлэхээс өөр арга байх. Энэ бидний өв соёл, эрхмийн дэд итгэл, хүндэтгэл, би Монгол гэж баталсан үнэмшил, бусдад байхгүй ганцхан давтамж. Үндэсний өв соёл, үнэт зүйлсийг эрхмэлэгч Мобиком.